Реклам туя. Хөхөн дотор авчулж байгаа нөгөө. За, Перлийн реклам орж ирлээ. Яаж рекламдах вэ? Перл юу? Тэ. Надад бүр аймар санаа байна хөөе. Ямар? Зөв шууд голын эрэг дээр очив. За, чи яаж рекламдана гэнэ? Би ингээд нэг өдөр аймар эмоор бол гол дээр ирцээл ингээд амьдралаа бодоол сууж байгаа. Тэгсэн чинь гэнэт хөө энэ чинь нөгөө нэг Сувдан голын эргийн усаар хийсэн шар туулдаггүй пиво байж. Гол гол. Аа. Чиний энэ санаа шал юм байна. Ингэвэл нээрээ хэн ч үзэхгүй. За, чи за нэг болгоо. Ах нар дээр очиод нэг хийх үү, тэд чи бас пивний одыг сайн хэлнэ штэ. За, энэ пивийг реклам хийхаа. Мэдэхгүй та нэг. Аа, Pearl River гэж сонсч байсан, шар туулдаггүй. Тий. Тийм, сонсч. Шар туулдаггүй. За, одоо та унш. Та чи амар гүд гүд гэж Би гүд болдоо гүд. Тэгвэл болоо. Одоо нэгэд ярьж байгаараа чи нэг юм. Миний дөө. Аа. Энэ чи уугаад аймар идэв нүгүү юу? За, одоо ингэж хэлнэ штэ. Хөөхөн залуус Перл уудаг гэж бөөндөө чанга хэлээ, тэгээ болно шүү. За, окей. Перл уудаг. Тэр тусмаа бүр гоё байхгүй да. Хөөхөн залуус Перл уудаг юм аа. Үгүй. Хэн онгоч ба? Аа, хосно. Оо, угаадтай яа тийм. Яаж реклам туя? Хөхөн дотор авчулж. No! God, please, no! За, ингээд. Окей. За. Өө, яаж чи яас тийм бэ? Үгүй, ажил яваа. Бичлэг яах вэ? Юу ч болсон яах вэ? Маргааш хийчихье, маргааш хийчихье. Би нэг бичлэг хийхдээ аймар хэцүү юм байна. Хэтрүүлэн хэрэглэж болохгүй шүү манайхаан. Би эрүүл байгаа шүү манайхаан. Хэтрүүлэн хэрэглэвэл таны эрүүл мэндэд сөрөг нөлөөтэй. 1 2 1. За, бууж өглөө баяа.